Араа мэндэргүй үзэгчтэй LCN телевизээр өдөр бүр буюу 7 хоногийн 7 өдөрт 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг ингээ яриа нэвтрүүлэг эхэлж байна. Манай LCN-ийн сувг шуудаар youtube.com шууд гарч байгаа. youtube.com руу ороод search буюу хайлт хийдэг хэсэг дээр шууд гэж бичээ зааваад LCN TV гэхэр бидний ярьдаг интернетээр шууд цацагдан түүнээс гадна Univision, Sky Media, MNBC-ийн сувгуудаар цацагдахаас гадна мөн дархан эрдэнэт хөвсгөлд шаа телевизийн сувгуудаар цацагдж байгаа. Ингээд өнөө орооны зочныг бараг танилцуулах шаардлагагүй бах та. Жамбын гомбож угаа та бүгд сайн мэдэн ардын хурлын дарга байсан. Орой минь түргий яваад танд. Би таны бүх цолго уншид хэлсэнгүй. Нэвтрүүлэг хийдэгээр нэг цагч гисэн танд бол ярих зүйл маш их байгаа. Наад чи асуух зүйл их байдаг та. За баярлалаа. Хүмүүс ярьдаг. За одоо ингээд гөбөр намайг хүртэл тэгж байгаа. Энийг хөгш нөхөр одоо ус төр дөрөх гэж байгаа маягаан байлбал таарна гэж. Тэгэхээр таны чинь одоо бүр бараг тэгж хэлэхээр нас нь болчоод байдаг. Насууд нь хэд төрж байна? Оо одоо би чинь татны хавтаа ясандаа тавтай гэдэг. Аа. Гэхдээ одоо манай монголчууд бол тэгж хэлнэ. За тэгвэл аягүй тоо таны мэдхгүй хүмүүс бас байтгал байх л та. Одоо одоогийн залуучууд бол мэдхгүй шүү дээ. 40 хүртэлх настай хүмүүс бараг мэдхгүй баха. Ингээд улс төр яд юугаа яхих юм бэ? Бараг тэтгүртэй гарвал болно ухааны ядж байгаа зөндөг юм. Гэтэл барууны нөгөө бидтрийн одоо арчсан намын шүтэн бишрээд байгаа Америкт бол одоо Жинкин эд сенатор одоо нөхдөчл одоо яг л тань шиг л насны улсууд байдаг штэ. Одоо. Би бол ер нь 2001 оноос хойш улс төрөс нийлээ хөндөрсөн штэ. За. Тэгээд чадар он 5-6 жил болчихсон штэ. Одоо яг нэг намд гүшүүн хөөр юм. Тий, би бол Монгол Ардын намын гүшүүн. 97 онд нэг ерөнхий хөдөлгчд нар төвшин. Тэр намаасаа гарцсан. Аа, би яг асуух гэсэн юм та хэлжтэй ерөнхий хөдөлгчд нэр төвшин. Тэр дараа нь ярина. Хойло дараагийн цаг бол бас бай. Юу л да? Аа, саяхан тун удааг одоо бараг сарч чулааг байна. Жудагт Монгол гэдэг хөдөлгөөн гарлаа. За, жудагт Монгол дээр одоо л нөгөө бидний Годомчны гэдэг тодлогтой маш олон нөхдүүд очихаас гадна бас намын гүшүүд за таа сууж ийсэн Дашнимга ийзний Дашним Дашнимга сууж ийсэн да Нарангэрл доктор гэхэл одоо маш олон танигдсан уусууд улс төрд эргэж орох гэдэг нь үе яаж мэдгүй. Вэ улс төрд эргэж орох ямар ч одоо зориг байхгүй. Ер нь манай энэ өдөрдөг зөвлөлийн ихсүү хүний цогоос усны ер нь баг нэр дэвших улс төр дэргэж арга тухай асуудал байхгүй. Логийн цагаас. Логийн цаг бол харин нэр дэвших байх. Тэгээ бусад хүмүүс мөн дөрөхгүй. Тэгээ ягаад бид нар энэ хөдөлгөөнийг байгуулад ингэ явж өгнө хөхөр. Бидний гэр нь 2-3 жил бас хүмүүс хатгсан байхгүй юу? Хатгсан. Тэгээ ягаад хатгсан бэ гэхээр энэ төрөлхийн одоогийн ажил нэг бишээ. Улс орон ард түмний амьдралд орооч байна. Айгүй л энэ Монгол улсын чинь тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдал газар нутгийн ер нь бусдын мэдлэлд очих нь байна шүү. Ийм үе та нар ер нь энэ ч одоо халуун тушаал гарсан бол гарсан алдар цолтой бол алдар цолтой үгээр дуграч энд хэлээч гэхээр нь одоо тэрэнд 2 жил гатах гэж байгаа тэгэл орлоо л та. Уу ер нь зөв л дөө. Өгтл үр гэдэг шиг нөгөө нэг үг байдаг штэ. Төр үр хоёр маань мөнхөд оршихо гэж. Таны амьдрал ингээд яваад бүр дуустаа гэж бодоход өрөөг тэ бас санаа зовно. Ач хүчтэй санаа зовх нь ойлгомжтой. Уу гэхдээ ч бас танд айх юм байхгүй юу? Одоо ингээд ирэхээр чинь эрхвэрчтээс танд ямар нэгэн дарамт шахалт үзүүлэх юм байна уу? Уу яг одоогийн эрхвэрч баригч жогн бол бүгд л миний удирдлагын ажиллаж байгаа хүмүүс байгаа юм л да. Гэхдээ тэд нар бол одоо хөртлөл дарамтлахгүй байна. Гайгүй. Тий. Бас бид нар ч яг хөө нэг дарамтлахаар юм бас хийхгүй байгаа да. Ер нь эцээ эцдүүлэл хүн ч одоо үр хөвгт бодохоос гадна Эрэс нутг улс орн гэдний хэрэгтэй юм ба штэ. Гэхдээ энэ улсгүй юм бөлөөл нэр бидний ч хойч уу гэдэг чи яаж амтрах юм тийм ээ. Тусгаар тогтнол газар шараа маань бүр бүтэн байгаасаа. Гол нь тэр үднээс ороод байгаа юм шиг л дээ. Уу үнэн одоо залуу хүн хэлэхээр нэг хэсэг нь тэгж байгаа. Өөр солиороод гэдэг байдаг юм бэ. Монгол улс байдгаар бол байгаа хэл хязгаар нь ч байгаа. Манайх ч батлан хамгаалах хүчтэй. Тэгэл нэг өдөр Хятад гэм орсон орж ирээ манайхыг эзлэн гэж юу хэдин гэж ярьдаг болшоо би. Тэгээд би юу вэ? Орс хятад таарч нэг ороод ирэх нь юу бол. Тэгтээ
одоо ч бүр өөрчлөгдсөн шүү дээ. Зэвсэгээрээ дорж ирэхээр юм бол их нээлт нь байхгүй. Эдийн засгийн авч бол болоо. Тий, ерөөсөө л эдийн засгийн авч бол тэгэл болоо. Тэгэхээр Монгол улсын эдийн засгийн чим ихэнх нь ялангуяа бидний одоо импортоор оруулж байгаа зүйлээ 70-80% нь урд хөршөөс орж ирсэн шүү дээ. Тий, усд нь бол одоо ах нарын амжилт бол бас нэлээд багассан. Гэхдээ эдийн засгаар авах тэрний цааталч бас үндсдэн дамжсан корпорацууд Монгол их орж ирж байна шүү дээ. Тэр корпорациудын цаана хэм бэ нөхөр хуцаад нөгөө юм чинь хятадын одоо компаниуд руу хөтлөгчод байна л да. Уу одоо тэгэл бүхнийг мөнгөөр үнэлдэг болчлаа. Гэтэ хоёлаа өөр юм яриа одоо мөнгө төөрөгч яах вэ? Энгийн яриа юм чи. Та нар жоохон өөрийнхөө тухай яриач. Аль аймаг, аль сумын хүн, баг нас, сурсан сургууль бас үзэгчтэй сонирн байж магадгүй. Тэгвэл хоёлаа тууж улс төрчөөд хаач бас онцгүй байна. Би Сүхбаатар аймгийн асгцсан. Сүхбаатар аймгийн асгцсан. Хууч нар бол Цэцэн аймгийн нутаг шүү дээ. Цэцэн аймгийн одоо Дарингийн гушууд гэж байсан юм да. Ер нь Дорно Тэнти Сүхбаатар ч нэг аймаг байсан шүү дээ. Тэгээд тэр үед зүйлдээ бол Дарингийн гушуу гэж бий даасан тийм гушуу байсан. Оо тэгэхээр ч одоо Батцанд ч одоо Цэцэн хааных, Таа Цэцэн хааных, Улаан нөгөө илчгүүлчихээгүй Улаан гэдэг Цэцэн хааных. Гүйэр би тэгээ хүмүүс ярьдаг байхгүй юу. Гүйэр энэ манай Сүхбаатараас ч бас Ян Зэнзи аав их төрдөг штэ. За. За хэн хэм гэхээр за Даш бол Урдажог юм да. Оо тэгэлгүй яах Урдажог. Их мичил ингээр ер нь нэлтэй төртэй. Одоо тэгэл ерөнхийдөө жигжиж байна тийм үү? За. Ер нь Ардын хавсалын анхны одоо долоогийн чинь ихэнхэн Цэцэн аймгийнх штэ. Сүхбаатар ч өөрсөн Лосол, Дагсан их мичил ингээр махсар хурцын дугарч байна. Ер нь Цэцэн аймгийнх нь ч бас Монгол орн бас нэг эгцэгтэй үед орж ирэхэд бас орж ирдэг түүхэн бас уламжил байгаа шүү. Би дондоор би бас удам судраар ярил аваараа ярил Цэцэн хаанахтай тавьчулчих юм шиг. Та дээр 10 жил хаан төгсөв. Би баруун урт хатад 10 урт. Тэгээд хот руу орчих. Тэгээд эдийн засгийн дээд сургуулийг Улаанбаатар төгсөв. Сүүлд нь коммунистмент ураны дэрдэх намын дээд сургууль төгсөв. Тэгэл ер нь би ч дээд сургууль төгсөв. Амгийн гүйцэтгэцгээний хэлцээнд дургаар ажиллаж эхэлсэн. Тэгээд 2001 оны хүртэл ер нь төр засгийн өндөр албан тушаалд гарчлаа. Тэгээд аймгийн дургаар 20 гаруй жил. За ууштай нэг зочин залгаж байна. Авчих. Анхныхаа зочин. За таныг сонсож байна танд. Хайрсаа таныг сонсож байна. За хамжууд энэ стримэнд үү. Баярлалаа. Танд энэ стримэнд үү. За тэгэхээр ийм асуудал яригадаа байна. Одоо ээлээсийн телевизээ тийм үү? Ээлээсийн телевизээ нэг асуудал яригдаад энэ хүмүүс болгон сургууль хандлагатай болоод байна л да. Тэгэхээр би таныг болохоор энэ ардын хурлын дарга байсан юм чинь бас зөв хариулт өгөх байх зайд тий. Тэгэхээр сүүлийн үед ээлээсийн телевизээ хасах үндсэн гэдэг нь ерөөсөө байхгүй. А өндөр хөнгөлт уурахч та атанад ахсан гэдэг хүн чинь бол бодтын шашин бол одоо хтаа төвшний хөвшнийх гэж ярьдаг. Ийм асуудал ирээд яагаад ингэв? Одоо тэр үйлсэн зүйлээр тэр хааны ишгээр нэг тийм нөхөр ярьж байгаа бас. Ерөөсө далай дамбал Монгол их бас бодтын шашиных бол бараг хурцлагатай юм чинь их муха юм ярид. Тэгэхээр энэ бол штэ Монгол улс ойлцоо 21 аймагт хэдэн чихтэй байдгийн. Тэгэхээр монголчуудын хандлан бутрах үйл ажиллагаа одоо ингээд нэг телевиз нэг ингээд явуулаад байна л та. Тэгээд зөв буруу юу? Та энэ хариу өгөөч. Энэ маш олон хүмүүс сургуулсаа шүү энэ дээр. Маш олон хүмүүс. За энэ үйлөл мэдээж хэрэг тийм гараагүй уу хөө гарчвал буруу л та. Миний өвөө үл гавж цартаа миний аав гэвч цартаа би бол өөрөө буддист одоо өөр шашныг бол сонирхдагчгүй. А яг нам хамын бол уншдаг. Гэхдээ би буддийн шашныг бол дээдлэн хөндлөдөг. Монгол улсын шин өнцөөлн төр шашны дарамт ганцхан залт ч юм цам оруулагэд намайг ардын хурлаанд байхад депутатын хороонд бичиж өгчөөсөн. Тэгээд тэр залт орсон байгаа. Шашин дээр дээдлэн төр шашны хөндлөлт гэсэн ийм залт орсон. Тэр дагуул явж байгаа. Өнөөдөр бүлөөл ер нь одоо халах тэрхэн казак ингээд монголчууд олон хуваа гэж болохгүй. Тэр ч үйл бий үл өгж үздүүхээр 24-8 болж монголчууд тоглох нь хэрэггүй юм аа. Энэ бол монголчуудын оюуны чадамжийг бол 24% хувааж, тэрнийг дагаад нам
мэнгишүүдээс гадна залуучууд, эмэгтэйчүүд, ахмадын гээд байгуулгууд биш тийм ч одоо хэрэггүй. Ер нь Монголд бол ер нь боломжийн 3 нам байхад л одоо болцоотой 3 сая хүнд 3 намаас илүү нам хэрэггүй. Тэгвэл 3 нам байдаг гэдэг нь бол одоогийн авчсан нь Монгол ардын нам. Тэгээд дээр нэг нам байна гэж би ярьж байгаа юм биш үү дээ. Улсын талаар Монголоо гисэн зүрхтэй, сэтгэлтэй, зоригтой Монгол хүнийг хайрладаг тийм л одоо нэг 3 нам байгаасаа. Тэгээд үзэл бодлоор оролцдог л байж үгтэй юм. Ийм бодолтой. За өчигдөр их хурлын гүш басан гүн талаа манай нэвтрүүлэгт орсон. Тэгээд гүн талааг нэг гүтгсэн маягтай сая өнөх шиг асуулт тавьсан л да. Тэг гүн талаа тэгж хэлсэн. Тэр баримтнай бол авиа тэр би 10 сая төгрөг бэлнээр гаргаад өгнө. Сая өнө би бас тэгж хэлмээр. Тиймэрхүү юм ярьсан бол тэр баримтын авиа тэр над байхгүй ч гэсэн 10 саяг би яаж хийж байгаа босгоод өгч ин. Тэгэхээр хүний гүтгэж худлаа ярьж болохгүй ээ гэж хэлмээр байна. За дараагийн зочныг авчи. Аа сонсож байна хөө. За таныг сонсож байна. Би сая юм байна. Тэр их сая өнөө хутлаа юм гэдэг. За тэгэхээр хутлаа ирсэн үнтэд одоо ярих шаардлага баг. Дараагийн асуулт асууя. Гомж уугаа. Төгсөж ирээд ажилласан социализмын үеийн бүтээгдэхүүн байна шүү дээ таарч. Тэгээ би ч бас одоо социализмын үеийн бүтээгдэхүүн гэж өөрийгөө хэлдэг л дээ. Тэр үед яг энэ одоогийн Баабрын хаар яриад байдаг шиг, Элбэгд орчин яриад байдаг шиг үнэхээр тийм аимшигтай нийгэм байсан юм уу? Үгүй та яг дотор нь байсны үед үзэгчтэй хандаа тэлж өгч. Муу юм байсан уу? Байсан. Хавчлага байсан уу? Байсан. Ямар хэлбэрээр байсныг хэдэрэг би мэдчихсэн та үзэгчтэй тайлбарлаж өгөхгүй. Үгүй ер нь социализмын өмнө одоо социализм байгуулах үе шатанд Монгол орн ямар байсан гэдгийг одоогийн залуучууд төрөх мэдэхгүй л дээ. Бид нар ч нь бол ер нь хамуутай, бөөлтэй, өвчнөтэй ер нь орчин үеийн одоо бичиг соёлыг үл ихэнх нь мэдэхгүй. Яг л тэр маань хятад төвд бичиг үсгтэй байсан л да. Тэр бичиг үсэг үнэг бол бас мөн шүү дээ. Бивэл 6-ны нэг нь бичиггүй байсан гэдгийг бас зөвшөөрдөггүй. Бичиг үсэг бол байсан. Гэхдээ энэ уугар кирилл үсэг бол үнэхээр чухал мэддэг хүмүүс байсан. Би 65 онд Дундгуй аймгийн статистикийн давчаанд оргаж жоохон соёлын давталгааны ажиллаар Дундгуй аймгийн өндөр шилд суманд 7 хоног ажиллаа. За 2 гэлтсийн дараахтай 3 гэлтсийн дараах. Тэгээд бид нар тэр өндөр шил сумын бүх айлуудыг нэг өдөр гэргийн буулгаад тэгээд бүрээсийг угаагаад таво маагийн бүгдийг ухаад энэ хэдэн оны үе вэ? 65 онд. 65. Тэгээ цэвэрлүүлжээс. Тэгээ оройн айлуудаар явна. Цагаан даваа хэргэлж гэнүү. Оосоо хэргэлж гэнүү, сава хэргэлж гэнүү, алчоор нь хэрдэ юу. Тэгээ зарим хөрхөө настай өсөж гэн бидэнд үзүүлчихэд авдранда хийж гэдэг. Ийм л байсан шүү дээ. Үгүй ийм л байсан. Тэгээ ер нь социализмын үед бол би энэ монголчууд одоо ингээд 25 жилийн дараа харахад бол боловсрал эрүүл мэндийн талаар үнэхээр хүн ардынхаа талаа бас ажиллаж ирсэн. Тэр үед бол одоогийн шиг хөрөн мөнгөний чадал байгаагүй ч гэсэн хүнийхээ төлөө бол үнэхээр сайн бодлого явуулж ирсэн. Төрийн бодлого байсан. Тийм. Хоёрдугаарт мөнгө нь бага байсан ч гэсэн Монгол орныг аж үйлдвэржүүлэх талаар ер нь одоогийнхаас хамаагүй илүү ажиллаж ирсэн. Тэрний одоо том жишээ нь Эрдэнэ хот байна, Дархан хот байна. Аймгуудын төв ялангуяа одоо Чойвсэн хотыг би бас нэрлэмээр дээрд бол улсын 2-р хот гэж өссөн шүү дээ. Энэ мэтчил ингээр байгаа хөрөнгө бэл бинчэндээ тааруулаад бол их юм хийж ирсэн. Социализм үеийн одоо хамгийн юм дутагдaltaй талны үгээр хөвөн өмчийг үздэггүй байсан. Тэрийг их хязгаарладаг. Жишээлбэл намайг Дорногов аймгийн даргаар байхад нэгдлийн үлгэрч гэсэн дүрмээр говьд бол нэг өрх 70 тувалт ашгүй малтай л байх хэвээр. Гэтэл ч намайг аймгийн даргаар 80 тонны ихэр үйж явахад өө Дорногов аймаг нэгдлийн үлгэрч гэсэн дүрмээс илүү мал ашигсан байна. Дорногов аймгийн намаа хорооны нэгдүгээр дор Жамсран аймгийн дараа Гомбож хоёрт арга хэмжээ авахыг сануусан тийм улс төрийн тогтоол гарч ирсэн. 75 малтай байна гэж бас л хоёр өмч байсан л байна шүү дээ. Тий, тэгтээ одоо харьцангуй уг нь тэрнээс илүү их боломж л байсан байхгүй юу. Хоёрдугаарт гадаа дарамттай харьцаа бол үнэхээр хаагдмал байсан. Социалист системийн хэлх оронтой. Ер нь одоо бусад орныг бол империалистууд тэрний одоо юм үзэл суртал элдв ханга мараад тэрнээд хаалттай басна да. Тэр үчилэнгийн нэг сайн тал бас байж штэ. А тэрний одоогийн ингээд бодоод үзвэл бас муу үзэл суртал орж ирэхээс
хаачсан сайн талууд шүү дээ. Ийм учраас ерөөсө бүхэлдэн социализм байгуулж байсан энэ 70-ийн жил дэвэл бүгдийг харуулдах. Одоогийн өндөр дээрээс иргэд дүгнэх энэ төрөл буруу юм л да. Адуу улс орны түүхэл энэ түүхээр л байх хэрэгтэй. Үнэ. За дараагийн зочныг авчих. Баа шууд утсаар та холбогдлоо. Асуултаа тавьж болно. Байна уу? Байна уу? Та шууд утсаар холбогдлоо. Та зургтнаас холдчоод утсаараа ярихгүй юу? Арамын дөргий. Байна уу? Та зургтнаас холдчоод зөвхөн утсаараа ярихгүй юу? Эсвэл зургтынхаа дуу бүр хаачихгүй юу? Таныг маш сайн сонсож байна. Байна уу? За үзэгчдээ тэгэхээр шууд утсаар та бүгд холбогдохдоо зургтынхаа дэргэд зогсоод ярихаар шууган ороод байдгийг хүмүүс өөрийнхөө дуу зургтаар сонсоход хүлээгээд байдаг юм аа. Тийм биш. Шууд утсаараа бидэнтэй холбоо ярээрэй. Яг тэгэхээр бидний ярьж байгаа зүйл техникийн нөхцөл байдлаар шалтгаалаад зургтэн дээр миний амны хөдөлгөөнөөс 10-15 секундын дараа очиж байгаа учраас энэ техникээр ярээрэй гэж хэлий. Гомж уугаа. За ингээд 26 жил бид нэр марцсан нийгэм байгуулах гэж зүтгэлээ. 90 онд тэр жагсаалт донд одоо бие ороод таныг магадгүй хараагаал явж исэн бах. Энэ хөгжлүүдээс болоод Монгол орон одоо муу байж гэн гэл одоо марга хэм итгүү таны үеийн насны дэвсүүдийг л тийм ээ. Тэгсэн чинь 26 жилийн дараа ингээд нэг хэсэг нь бичиж бүхэн буруутцаа өө. Энэ болохоо байла. Нэг хэсэг нь алдаа гарсан энийгээ засъя. Арчсан намынх бол одоо 2030 он хүртэл тэрчих. Тэгэл бүгдээрээ баяж гинэ. Та энэ арчилт хэрэгтгэж гинэ. Тэгэхээр энэ арчлын замд орохт бол Монгол улсын нэг хэсэг залуучууд ухаантай ингээд хийцсэн юм шүү дээ. Ерөөсөө дэлхийн арчлын хөгжлийн үе шатны дагуу явсан тэр нь манайд нөлөөсөн. Тэрний эхний алхам бол 80-аад оны ихэр зөвдөлөд усд перестройк гэдэг юм гарч ирээд бид тэрний нөлөөнд ороод ингээд явсан. Би энэ залуучуудын одоо тавьж байсан, ярьж байсан тэр зорилтууд бол зүг байсан гэж боддог. Анхны одоо зэрэгтүүд одоо ингээд өрөөлөөцэн гоодын харах юм бол бүгд л зөв тиймнүүд их байсан. Тэг би 100% зөв гэж хэлэхгүй. Гэхдээ ер нь ихэнх нь бол зөв байсан. Гэтэл энэ 25 жилийн явцтай бол арчлаас гажиутчихлаа л да. Нэгдүгээр. Хоёрдугаар энийг бас энэ гажиутлыг ойлгохтаа бол зөвхөн манай энэ төрөлхийн өдрлөд байсан хүмүүсийн үйл ажиллагааг би бас харахгүй байгаа. Ягаад гэвэл энэ бол одоо том жанжилах гүрнүүдийн алсын бодлого гэж яа. Үндэстэн дамсан корпорациудын Монголын баялагийг хям төсөр авах тийм алсын зорилго нь хэрэгцсэн юм байна. Ер нь бол энэ олон ургалч үүсгэж байгаа. Гэхдээ жанжилах улс гүрнүүдийн тоонд Орос, Хятад орох уу? За ер нь би бол ямар нэгэн хэмжээгээр тэднийгүүгээр бас Монголыг давж ярьж ирнэ гэж байхгүй шүү дээ. Адилхан Орос улс ихний үед бидэнтэй адилхан бас өчөө олохгүй ядарч өдөрч байсан. Сүүлийн үед бол Путин үед Оросын ард түмний энэ Путин ч бас одоо Монгол хэлэрийн хатуу гараа бас барьж шүү дээ. Тэгж энэ барих хэвээр бүгднөр Хятад ард улсын өдөрлөгч гэсэн энэ тэрүүн 379 сая хүнийг бас хатуу гараар барьж шүү дээ. Энэ бий бол бас зөв. Хэрвээ энэ хоёр гүрэнч задраад утраад одоохон одоо яварах тулж байгаа шиг ингээд дөрвөгсөд байх юм бол Монгол төч юм дараа л гайхуу байх шүү дээ. Тэгээд дараа нь эзэлдэг шүү дээ. Тийм учраас ер нь би бодгоо ер нь альваа хүнийг хамт орныг байгуулах ч гэсэн айлгэр ч гэсэн жоохон гатуухан гараар барих хэрэгтэй юм байна. А тэгвэл энэ бол арчлыг хөнгөн гэсэн үг биш. Ойлгомжтой. За нэг зочны авчи. За таныг сонсож байна. Аа байна орой мэндүргийн. Орой мэндүргийн яа. Юу яасан л тоо нэгэдэг 25 жил өмнө шүү. Танаа нэвтрүүлгийн гарсан юм аа тэр нэг хааны эвчтэй ашдаа өөрийн хүн. Одоо энэ чаа жамцаг дормслоод юм бүгдийн шашны дормслоод. За өөрсдөр тэр манай нэвтрүүлгээр би тийм яриагүй. Дараагийнхаа асуудал дээр хоёул оръё. За арчс нийгмийг зөвшөөрч байна гэж чинь. За тэгвэл арчил гэдэг маань хуулийн ноёрхол гэсэн үг шүү. Тийм ер нь хуулийн ноёрхол. Тийм хууль дээд нь. Хуулийн шударга багш таа. Тийм. Гэтэл өнөөдөр Монголд хуулийн өөрсдөө зориулаад гаргаж чинь. Таны үед л арай тийм байгаагүй. Таныг ардын хурлын дарга байхад өөрсдөө зориулж хууль гаргасан тийм сэтгүүч байгаагүй. Өнөөдөр улаан цаан өөрсдөө зориулаад хууль гаргаж чинь. Өөрсдөө хэрэгж зориулаад лобби хийж байгаа. Гаргасан хууль нь жирийн иргэнд маш хатуугаар нөлөөлдөгч. Эрх мэдэлтэй мөнгөтэй тэр улсад нөлөөлөхө болцсон.
Тэгээ түрүүн та ярьж байлаа 90 онд гаргаж ирсэн сайхан уриал оосон дэмжиж байсан гэж. Өнөөдөр тэр 90 онд Элбэгдорчин гэдэг нь Батүлийн барай зогсож байсан уриал оосон яг өөрсдөд нь одоо тавихад актуальны буюу өнөөдөр яг байж болохоор нөгөө эрх мэдлийн халын тусгай хангамж гэсэн тэр 90 оноос өмнөх улс төрийн төвчөний нөхдүүдийн байсан тусгай хамж гэдэг бол 10 дугаар жилгүүрт ордгоос өөр юм байгаагүй шүү дээ. Одоо тэрнтэй зөөлшгүй болчихлоо шүү дээ. Тэгэхээр яаж нарчил итгэх юм бэ нүрч? Гэр нь альва төр үл хүчтэй байх шүү дээ. Төр яхаар хүчтэй байдгүйхээр хууль дэдэлж гэж. Хоёрдугаар ард түмнийхээ итгэлийг олж байж хүчтэй байдаг. За. Ард түмнийхээ итгэлийг олоогүй хууль дэдлэгүү төр үл хүчгүй төр. Бивэл үл тэгжил болдог. Тэгэхээр манайхан чинь хууль дэдлэнэ гэдгийг бол одоо дороосо эхэлмээр юм шиг хийгээд байна шүү дээ. Би бол бодлоготой ерөөс ерөнхийлөгчөөс эхлэх хэрэгтэй. Ойлгомжтой. Тэгээд ерөнхий сайд улсын хурлын даргад хууль цагтаг байвал биелнэ шүү дээ. Тэгээд доошоо явах хэрэгтэй байхгүй юу? Юуны энэ ойлол уруугаар явж байна. Энэ санаатай юу санамсаргүй юу? За энэ дотор санаатай санамсаргүй янз бүрийн юмнууд байна. Жишээлбэл ашиг малтгүй хууль гарснаас хойш 17 удаа байна өөрчлөлт орж байна. Тэгээ Монгол улсын хууль жирэс доктор байхгүй. Өнөөдөр гарсан хууль сарын дараа тэр чигээрээ үйлчлэхгүй юм. Тэр бол 84 ш. Тэгэхээр бол монголчууд байхгүй гадныхан ч итгэхгүй байгаа. Ерөөсөө ягаад өрөнгөөр бол ингээд одоо сүүлийн жилүүд орж ирэхээ байв гэхээр Монгол улсын хууль доктор. Тэр өнөөдөр улсын хурлын гишүүн бүр хууль нэг өглөөс ирээд хууль санаачилдаг. Хууль санаачилгынхын төлөө мөнгө өгчөөс үйлч бас биш. Тэр үүдэнд инээдэмтэй байгаа хэрэггүй. Би тэгээ боддгийг ер нь хуулийн хөлөөл одоо манайх шиг ингэж тоглоом шоглоом болж өснөс улсын хурлын 76 гишүүний 21-ээс доошгүй нийж байж сая хууль санаачлах хэрэгтэй юм байна. Тийм квотахтай жих хэрэгтэй юм байна. Тэрнээс биш 1.40-д нэг жоо хаал ундаж юм үзчихээд ирээд л хууль санаачлах юм бол тэрээсээ төр тогтолгүй байх үнд суулж байна л гэж үзэж байна. За дараагийн зочныг авлаа. Таныг сонсч байна. Арай минь төрөгцгээ. Арай минь төргийа. Эсэн телевиз үзэгч дөрөнд хүртэл гомдго та биднээс ч удаа бараг ойлцсон уу юу суд. Бид нэр сонсчихсад 16.1 гэж өвчсэн тийм үү? 14 орны. Капитализм хоёр уралдаж байна. Социализм капиталист улсаас дутах ёсгүй гэж. Яг уу тэгэл нэг ажилгүй хүн гэж гайхаггүй л дээ хүчээр ажил хийлгэр тийм ээ. Тэгэж явж байгаа бид нэ хамаг түүхий эдээ Оросд ачуулж ачуулчаад ягаад 11 тэрбум долларын өрөнд дунджих хэвээр байна. Хэрвээ адагдсан хүнийхээ тоогоор Чингис хааны алтургийн 14,750 хүнийг устгасан. А ерөөсө Монголын сар сүлд бол босоо услуудыг устгасан, ламрыг устгасан. Энэ босод орнууд иний чинь ингэж устгагдсан хүнийхээ өрийг Оросоос авсан ш. Ер нь юу гэж бодож байна те? Гадаа эргээд Кэтти түүхий эдийн бааз болсон гөөж явна ш. Бид нар Чингис хааны үр сад юм байгаа үсттэй. Бид нар бие даагаа төгч хувьтай тавтай дэлхийн эзэн төхөрийн байгуулсан Чингис хааны үр сад үсттэй. Та энэ тал дээр ер нь юу бодож байна? Бид нар өөрсдийнхөө их дараагаар үнэлж байгаа юм биш үү энэ орчин цагт? Тийм АСМ-ийн чуулган үндэслэлт бол бидний үр садд гэрлгийг авчих болов гэж боддөө би. Та энэ тал дээр ер нь ямар бодолтой байв? Бид нар Оросод өртөө байсан юм уу? Бид нар Оросоос миний тооцоогоор ер нь 100 тэрбум долларын үр авлагатай гэж би боддөг юм аа. За энэ тал дээр хариулт өгнө. Оросод бол бид нар одоо 11 тэрбум юм тийм ээ өртөө гэж ярьдаг. Гэхдээ Оросууд маань энийг 98% чөлөөлсөн шүү дээ. Шилж хөрөнгө өртөөс. Тийм шилж хөрөнгө өртөөс тэрнийхээ одоо 98% чөлөөлөлт 2% нь байна уу. Одоо төссөн нэгдүгээр. Хоёрдугаар энэ 11 тэрбумаар бол Монголд бас их юм хийсэн. Би түрүү хэлсэн дээ Эрдэнэ дархан энд том том хотууд ямар сайхан боловсралтай соёлтой эрүүл чийр хүмүүсийн дарах эрдэмтэд бий болов. Бусад одоо аймагт ер нь Монгол улсын салбарт зөвлөлтийн тэр хөрөнгө хүчээр болсон юм. Тим хийгдээгүй аймаг сум бол ер нь баг байхгүй. Дээр нь бол манай иргэд бол
асар их одоо өндөр боловсролттой байсан. ЮНЕСКО-гоос хүртэл шагналыг авсан шүү дээ. Гэтэл өнөөдөр бол 22.6 тэрбум долларын өртөө байна. Тэрээр юу хийгээд бүтээчихвээр бол хийсэн бүтээсэн юм чамлалтай. Хамгийн гол нь бол үйлдвэрлэлийн шин чанартай юмнууд бараг л одоо байхгүй байгаа та. Ийм учраас бол энэ зээл тэр өөр жохом юу хийгдвэ гэдгийг бол бас харьцуулж одоо үзэж дүгнэлт хийх нь зүйтэй болов уу гэж бодож байна. Тэгвэл би бодож байна бидний үеийн одоо удирдлагууд зөвлөлт холбоос биш зөвлөлт холбоотоос үлдсэн орс оронтой бол бас ихний эжент харилцаанд ямар нэгэн дутагдал байгаа гэж би боддог. Ер нь бид нар нэлээ хатуухан шиг энэ байгаль орноос үүдгүүлсэн тухай манай төлөвлөгийн өндөрлөгт алуун тушаал гашч байсан ерөнхий сайдууд эхлээд бусад хүмүүс илмэгцэн тухай энэ асуудлаа нэлээ хатуухан яриад өгөх юм бол үр төлөх тухай биш авах тухай ч одоо ярьж болох юм. Баруун Европын социалист зарим орнуудын шигээр харагдгийн би тэгжил боддог. Яг манай нэвтрүүлэг маань нээлттэй. Би одоо заримдаа эвгүй байлд ордог. Сонин сонин асуулт хүмүүс асууна л да. Над боломж байдгсан би сая өнөө хэлснэд бүр танаас хатуугаар няцсамар байхгүй. Магдгүй тэр бидний 30-ийд онд хэлмэгдсэн гэдэг тэр хүмүүсийн амь нас тэр давс туулынхаа үн чинээр халимг бориад өвөр Монголынхаа үн чинээр бид өнөөдөр нэг Монголтойгоо үлдчих чадсан их юм шүү дээ. Тийм шүү. Тэгэл одоо 39 оны халах гол дэндээ зөвлөлтийн зэрэг амнаас алдсан тийм. Тийм Монгол зүудийн төрөндөл барыг одоо Оросын зэрэг. Зарим хүмүүс энэ чинээр арчлын бодлого юм л да. Өнөөдөр бид нар арчсан орон. Яг Орос хятадтай энэ зэрэгцээ үйлчилцээд ярина ухааны юм яриад байдаг. Бодит байдлыг үнэлэхгүй байна. Өнөөдөр дэлхий дээр ямар ч одоо том орон Америк шиг хүчрэг орон Канадтай юм хажууд байгаа Мексиктэй 100% төв шихээр харьцна гэж байдгүй маа. За тийм ээ. Хуучин бид нар дэлхийн том импери байсан одоо бид нар тэгж харьцна гэх. Одоо Монголыг хэн тоохоо хэрэгж тоохгүй шүү дээ. Тэгээ за тоохгүй гэхэд би бас санд дэлгөө та тоолоод ингэж байгаа юм байна. Бас л харилцаа ашигтай л ажиллах ёстой бид дээ тийм. Бид гоох шүү дээ. Бидэнд гоохаш өөр одоо юм юу байна? Очоод манай эрэх тархтнууд очоод мөнгө гоож байгаа үст дээ. Таач мар гоогаа явж ирсэн баг. За ер нь бас гоож л байсан дээ. Би чи тэгтээ ер нь Оросоос зөвлөлтөөс гоогаагүй нөгөө дорногоод ажиллаж байсан зөвлөлтийн зэргүүдээс би ялгаж нэ их юм гоож ирсэн. Гоон гэдэг готон шиг гэдэг тийм. Хөөе 81 оны үл зуд болоод. А. Ерөөсөө нэг навц чирэхэд наалдах юмгүй тийм улаан гам болоод. Тэгээ би зөвлөлтийн дөрвөн хороо сайн шандад байсан 2 дивиз байсан. Тэдээс 7 хоног 10 машин бензин цэнэглэгчтэй гоож авч 200-аас 300 км зөөж өссөн шүү дээ. Мандах сумнаас гатан болгоо руу. Тэгээ зөвлөлтийн нөхдүүдийн тусламжийг бид нээр бас өгөөсгэж бас болохгүй. Болохгүй. Тий, болохгүй. Гэхдээ ер нь тэгэл ярих юм бол байдгүй гэдэг. Ханиж авсан хүнээ муу хэлчих. Муу гэж байхгүй шүү. Тий. Бид нар харин ер нь энэ 91 онд Оросуудыг гаргалтаа бас чуддаггүй хандсан шүү. Би үл тэгж боддог. Одоогийн тэр үеийн төрөлхийн дээд албан тушаалд байсан хүмүүс жаахан чуддаггүй хандсан тал биш шүү. Энэ талаараа бол харин баг одоогийн Оросоос уучлалт гуйх хэрэгтэй. Би үл тэгж боддог. Та ер нь хэр баян хүн бэ? Нөгөө манайхны одоогийн ойлголтоор мөнгөөр би үл сэтгэлээр баяа. Тэгээ мөнгөөр бол хоногийн хаалттай. Хоногийн хаалт. Бид хөвгтөө тэжээгээд юм. Гэхдээ Америкт энийг сонсолт өстой гайхан даа. Би бол харин Америкийн конгрессийн одоо дараа гэдэг юм уу спикер байсан том хүн одоо өнөөдөр ингээ хоногийн хаалтаа явьж байгаа юм л Америк гайхалтай тийм бид баяа хоног хоног баг тарихгүй гэж. Тийм зарим нэг буруу баяжчихсан хүмүүс ч унтаж чадахгүй эцээ хаалган шингэхгүй шүү дээ. Хизээ ажилтаа тэмцэх хэрэгтэй гэдэг байгаа. Хизээ өнөөг шилдэхгүйгээд авилгатай тэмцэх гадраас гад би бүтэн нойртой гэж чадглан тэрэн дэхөл жагтай байдаг шүү дээ. Би их хурлын олон гишүүдийг урьдаг л да. Тэгээд олон хүмүүсээ урьж яхад ер нь ирж байгаа улсууд бол нэг ицсэн уусан лоер хийсэн юмгүй улсууд л зөрхтэй ирээд байх шүү. Та өнөө төр яагаад түр итерч юм миний ойлгонд. Би ер нь одоо энэ хүнээс айх юм аа. Номыг хийн шидлэх уу яах уу их үл гэж бодго. Тэгээд хоёрдугаарт насч бас жаахан явж байна. Ард түмэндээ бас нэг үгээ хэлэх юм шиг. Та яахгүй ч сүрэн хөтэй чинь бас даргалч болно шүү дээ энэ ч. За гайгүй ха. Эрхвш би бол одоо ястаа нэг бурхандаа итгэж байна. Миний эцэг их өр дүүхэн баг бидэнд хангалттай бас буян гişгэ үлдээсэн баг. Тийм учраас би бол айхгүй.
Тэгээ нүгэлгийг олгоё гэх хүн юунаас айх вэ? Юунаас айх вэ? Би боддог юм да энэ саяхан нөгөө ерөнхийлөгч хэлбэрд орж ирэн Монгол бол ер нь төвийг сахинаа л гэж яриад байсан. Төвийг сах бодлого зүгөө. Тэгвэл их хурлаар энэ аль бишээр Монгол улсын гадаад бодлогод барих тэр бүр их хурлаар батсны дараа ерөнхийлөгч тэгж ярьж болмоор санагдтал төвийг сахина гин. Төвийг сахина гэхээр би өөрөө л юу гэж ойлгож байгаа юм бэ? Оросттой гашныг ойрхон биш, хятадтай гашныг ойрхон биш. Ерөөсөө бүгднтэй адилхан байна гэсэн утгаар хэлж байгаа юм би ойлгоод байгаа байхгүй. А миний бодлоор мууц санж дуртайч дургуч энэ хоёр хөрштэйг л одоо тэгээд сайн байхаас арга байхгүй ээ гэж бодоод байна. За би үл энэ дээр юу бодд вэхээр ер нь Монгол улсын гадаа дотоод бодлогыг улсын хөр тодорхойлно гэдэг үндсэн хуулинд тав тодорхой заасан шүү дээ. Хэрвээ ерөнхийдөө тийм бодол санаатай байсан бол эхлээд улсын хурлаараа яриад тэгээд тохиролцоод зөвшөөрөл аваад за ерөнхийдөө та яригээ тэрний дараа ярих хэрэгтэй байсан баг. Гэтэл үлээ тэгж яригдаагүй өөрөө одоо санаачлаад шууд ярьчих юм шиг байна лээ. Энийг бол миний авсан мэдээлэлээр Оросын талч хятадын талч нэг тийм таашаалтай хандахгүй байгаа. Хоёрдугаарт бол төвийг сахичсан орнууд энэ ер нь болохгүй байна орчин үедгээд болчихгүй шүү дээ. Тэгэхээр энэг бол би таашаадгүй. За дараагийн зочныг авчие. За та шууд утсаар холбогдлоо одоо 1 минутын хугацаа байгаа танд. Өөрөө би таныг яриулаад аймаар байлаа. Гэхдээ одоо шудраг байхын тулд эсэргүүцлийн ч гэсэн махчагын ч гэсэн атлах нь минутанд л таслах ёстой л да. Сая хүний асуултанд аюулж ярих. За яг хөө бид нар чи нэг хүний удирдлагын дор нэг намын удирдлагын дор бас 80 жил явцсан. Дарааний парламентын засгэлтэй 25 жил явчихлаа. Одоо бол бид нар чи бас ямар төртэй байх вэ гэдэг дуршлах хөрөнгөлөгдлөө шүү дээ. Энийн айлын давуу юм бэ? Энийг бол шинээр үүссэн улсын их хурл үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулах уугүй юу гэдэг талаар төгсөл сайн боловсруулад улсын их хурл дээр 2-3 удаа хэлцээ. Тэгээд нийт ард түмнэр хэлцүүлсний үндсэн дээр л төрийн байгууллагатай ямар тогтолцоо тавих вэ гэдгийг сонгож явах нь зүйтэй юм. Энэ талаар бол бодох ярих юмнууд бол байгаа. Над ч гэсэн одоо тодорхой бодсон хөвлөрүүд бол байгаа. Үндсөлийн цэцийн дарга байсан амар сайхныг огт суулчлаа. Хууль зөрчсөн зөрчөөгөө гэж янз бүрээр ярьж байгаа. Амар санаа. Амар санааг та юу гэж болж байгаа юм талаа? Би үлэл аль алин жоохон төрөгчүүдээ л гэж бодсон. Яг тэр гараагүй шийдвэрдээ тэр бас нэг буруу байна гэдэг эсвэрүүцээ бичдэг нь юу юм? Тэрийн өлгөж яваад одоо халчдаг нь юу юм? Энэ дээр үл ер нь бас нэг бушуутуудаа юу юм лээ? Тэр шиг тийм болдоо. Айдэл дээр нь хүлээцтэй хандлагаар юм байсан баг. Ер нь энэ манай төрийн өдөртлөгөнд байгаа хүмүүс нь нэг жоохон зангарахтай, хүлээцтэй тийм хандмаар юм байна л да. Заримдаа бол юмн дээр дэндүү ирч хурцтай явдаг. Хоёрдугаар тэрийн төрийн өдөртлөгийн бүрэлдэхүүнд байгаа хүмүүсийн нас, амьдралын туршлага бас их нөлөөлөд байна уу? Дандаа залуучууд болохоор ер нь амьдралын төршлөө байхгүй сайн муу юмд хөлдөлтөөд үзээгүй ийм болоод бол эрчтэй ажиллахаа тэр нар дагарч штт. Жишээлбэл тэгэн гэсэн юмуд нь хэрэгчгүй тэгээд дараа нь худалч болдог.
тийм нүүд байгаа. Энэ үлүүд төрд их хортой. Дээр үе чинь цэдгэн болдрыг ажиллаж явах үед бол самбуу гэдэг нэг тэрийн сайхан ноён нуруутай юм биш. Ер нь тэр дээр үе хүмсүүч бас нэлээд туршлага цуулсан жагвар л одоо цагаалмын дөвсүрэн дижит одоо архичаа гэл одоо мундаг мундаг нас тагцсан сайхан амьдралын туршлага байна шүү дээ. Ер нь төр чинь нөлөөл бас амьдралын туршлага гэдэг юм бол зайлшгүй хэрэгцээтэй байгаа юм. Энэ манай 25 жил төрийн өдрөд даршин өмсүүч нь хэрэг дээр нэг сум аймаг томоохон үйлдвэр ажихан газарч удирч чад үзээгүй. Нэг ихтэй зурулд өн багш байсан, эсвэл нэг эрдэмшилгээ ажилтан байсан, эсвэл нэг сэтгүүлж байсан хүмүүс орч чад төрийн ажлын туршлагагүй дэдвэ шүү дээ. Төрөдөл ерөөсө дорош нь бэлдэх ёстой байхгүй юу? Тэр байцаг цааварлагч гэдгээс нь мэрэгжилтнээс нь эхлүүлээд одоо манай тийм байхгүй. Одоо тийм байна. Мөнхтөл бол тэрээс үг нь бол би 92 он солонгосын туршлагыг судалж үзээд засгийн газартаа их хурлаар засаг захааны яам гэж байгуулсан юм. Солонгост бол 10-аас 20 жил яамнтай ажиллаагүй хүнийг газрын дарга хэлцээнд болгодог. 20-25 жил ажиллаж байсан сая яамны орлогч болгодог. 20-аас дээш жил ажиллаж байж сайд болгодог шүү дээ. Гэтэл өнөөдөр манай чинь жигсаал зөвлөө хийж явсан нөхөрл их хурлын гишүүн болоо сайд болчихж байна. Маргааш нь буцаад лааз өчлөө гудамжтай гарна. Нөгөөдөр аягуутал буцаад гишүүн болоод байна. Тийм тэгэхээр төр гэдэг чинь ийм байж болдгүй байхгүй юу? Төр байгаа юм уу? Тийм. Одоо бол ер нь төр нь бол байна л да. Тийм. Нэр нь л байгаа биз. Нэр нь байна. Тэгээ ард түмэн ч өөрө төрийг босгодог гэдгийг бас нэг ойлгох хэрэгтэй шүү дээ. Ямар ард түмэн байна? Бид тэр сонгууль яаж хариуцлагагүй хандж байгаагийн тодорхой жишээ нь бол энэ одоогийн бүрцэн төр шүү дээ. Тийм учраас 2016-ны сонгууль бол ард түмэн нам чирхэж битгий оролцооч. Хуучин хэд дээр битгий эргэлдэж тийм пиар их явж байна. Ер нь энэ хэдийг л ер нь оноо дэлийн шинэ таньли хуучин гэдэг. Тийм, таньли хуучин гэдгээр цэгж битгий хандаач. Монголчууд, залуучууд ч байна, туршилттай хүн ч байна. Төрдөө үлвэл үн зүтгэхүнээ л гаргаж ирэхтэй. Тэрний тулд сая тэр жигсаалтын 28-ыг үндсэн хуулийн зэц хүчингүй болсон. Оо яг наадах гэж асуух гэж байна. 2 оны өмнө үндсэн хуулийн зэц одоо намын жигсаалтаар сонгогдтойг үндсэн хууль зөрчиж юм гэж боловчлаа л та. Би их үндсэн асуултанд орохос өмнө нэг асуулт асуучих. Гэхдээ энэ чи жилийн өмнө үндсэн хуулийн зэц яг энэ асуудал дээр болохоор үндсэн хууль зөрчөөгүй нэгс. Одоо зөрчицсөн гэдээ гараад ирж байна. Үндсэн хуулийн зэц 12 онд хөн өргөдөгш юм байна лээ. Гэхдээ энд бол юу гэхээр тойрог дээр унсан хүн намын жигсаалтаар орохыг л одоо хууль зөрчиж байна гэж тогтоосон болохоос биш. Саяны асуудлаар бол өргөдлөгч хандаж байсан байхгүй 12 онд. Одоогийнх бол мажоритар пропорционал хоёрыг одоо хольсон энэ юу үндсэн хууль зөрчиж байна. Гэдгийг л одоо үндсэн хуулийн заасан эрхийнхаа дагуу эргэн хүмүүс хэн нэгэн хүний нэрийг сонгох хэрэгтэй болохоос нам сонгох хүн сонгох хэрэгтэй болохоос биш нам сонгох хэрэггүй. За одоо ийм гараад ирлээ л дээ. Эннээс болоод за хоёр нам нь хүлээгээд авчих шиг боллоо. Тэгсэн чинь энэ он сонгуул ер нь хойшлогдно гэсэн яриа гарч ирээд байна. Өөрөөр хэлбэл 11 сард болно. Тэр хүртлээр манам бүлэглэл одоо мань мичиг төрслөө нөхдүүдийг, голомжин жагшлаг нөхдүүдийг, жижиг намуудыг, таншлыг нь буруу урдаас нэсрэг дуграад байгаа нөхдүүдтэй ажиллах юм байна л да. Зарим нэгэн шоронд ийдэх юм уу, нохтгийг юм уу гэдэг янз бүр таньд талаар өгч бодож байна. Тэр шорон маронд бол хийх юм бол өөрснөө шоронд явах хэрэгтэй би үү гэж бодож байна. Яг л тэгэхээр үндсэн хуулийг хууль усаар авахыг завдсан. Тэр зүгэл авсан гэж үзэж бодно шүү дээ. Яг л тэгэхээр үндсэн хуулийн одоо заалт байгаа шүү дээ. Улсын хурлын гишүүнээр 25 нас хүрсэн иргэдийн сонгуулийн эрх хөхийн иргэнийг сонгоно гэж. Энэ зарт тодорхой бичсэн ямыг ойлгохгүй байх гэж байхгүй үдэ. А ер нь бол пропорционал мажоритар холимогийн системийн сайн уу юу гэдэг тухай бид ярьж байгаа биш. Хамгийн гол нь үндсэн хуульд юу гэж заасан тэднийг биелүүлээ. Тэрний дагуу шийдвэр гарсан. Тэгэхээр би үндсэн хуулиа биелүүлээгүй Улсын хурлын гишүүн чинь хууль өсвөл зүйтэй. Тийм үү? Тийм. Их хурлын гишүүн чинь хурлын гишүүн болохдоо анхны өдөр ажил эхлэхдээ тангар өргөдөг шүү дээ. Үндсэн хууль болон бусад хуулийг дээдлэнэ гэж. Зөвхөн хууль дээдлээгүй их хурлын гишүүн бол тэгээд огцрох ёстой шүү дээ. Манай ардмаа харин намд туу айд туу зөөлөн байна.
эвлэрэд явж байна. Сонголын хар машин та итгэдэггүй хувийн хувьд? Би бол огт итгэдэггүй. Яагаад итгэдэггүй гэхээр энэ чинь дэлхийн одоо улс орнууд хэрэглээд энэ лойрийн машин юм байна гэд болцсон шүү дээ. А бид нар чинь 1951 оноос хойш гараараа таалаад хэдхэн цагийн дотор дүнгээ хэшиг тойргийн хамсуудаар гаргаад ирсэн бэлэн дуршлагатай шүү дээ. Тэгээд дуршлага байж яхад энэ хар машин бол өөр хэрэг зорилготой л орж ирсэн. Өөр ямар зорилго. За дараагийн дуршлагыг авчлаа. Танд 1 минутын хугацаа байна. Аа тасарчлаа. Тэгэхээр LCN телевизээр өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутаа хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийг үргэлжлүүлж байна. Манай нэвтрүүлэг дархан эрдэнэт хөвсгөлд лаа телевизийн сүлжээ сувгуудаар шууд гарч байгаас гадна Innovation, Sky Media, MNBC сувгуудаар мөн гарч байгаа, бас кабелийн сувгаар гарч байгаа. Мөн интернетээр шууд үзэж болно. YouTube.com руу ороод хайлт хийдэг уу, search хийдэг хэсэг дээр латинаар шууд гэж бичээд SHUUD тэгээ зай аваад LCN TV гэхээр бидний ярьцлага шууд гарна. Манай өнөөдрийн зочноор Монгол Улсын Ардын хурлын дарга байсан Жамбын Гомбжуга оролцож байна. Нэвтрүүлэг дуусахад одоогийн байдлаар 17-18 минут орчим дутв байл. Үргэлжлүүлээд хоёлаа ярил да. За ингээд энэ сонгууль болдгоороо болох нэ гэж ойлгож болох нь. Ямар ч байсан нэг хавар эрдгээрээ ер нь үйл болдгоороо болно гэдэг шиг болох шиг байна. А таны прогноз юу байна? Энд ямар шоу байдлаар гарах вуу? Та улс төрийн бас хүн тодорхой хэмжээнд их хурлыг өдөрднаа гэдэг бол маш их туршлага суулсан гэсэн үг. Зүгээр таны харж байгаагаар ямар нам өвсөл хүчин ялхуулаа арт хүн ялх уу эсвэл юу гэдэг? Би бол ер нь альч нам олон колж чадахгүй хаа. За. Ардын намаараа илүү санал авах. За арчсном гээ бас цөөн санал авах гэсэн бодолтой байна. Гэхдээ бивэл болж байна. Хэрвээ одоо энэ хоёр нам улсын хурлын гишүүнээр хууч ажиллаж байсан хүмүүс үүдээ ялангуяа тэр хөрөнгө мөнгөтэй адны үндэстэн дамсан корпорацтай холбоотой гар хөл болсон тийм хүмүүсийн нэрсийг дэвшүүлэх юм бол энэ хоёр нам юм санал тэгтээ авахгүй. Ер нь битгий аваасаа гэж би бас хүсэж байна. За дуусгаас өмнө болтгоо болтгоо чи битгий аваасаа. За дараагийн хүнийг сонсч байна. Аа за. Хаяг төрмөнд хүргэе. Рамын дүргэе. Би нэг санал хэлчихсэн юм аа. Шотоо их хурлын сонгуул гэдэг байлаа болно. Зааг болдгоороо болоод нэг дахиад та давсруулал юу гэж хэлэх гэж байна. Ямар нэг арга. Тэгэхээр чи надад Монгол улсад ерэн их чи завштай болж хөвлөнө. Тэгээ Монгол улсыг ерэн их тэгээд зогсохтой болох ямар гарч байна. Тэрээс гарах үр дагавар юу байна? Ер нь төлөвлөлт Монголс хөвж шүү дээ. Ер нь хэн болох вэ гэж байна. 76 толгой гарч ирээд Монголын одоо өндөр хөвжсөн маань 27-8 жил болсон. Тэгээд Монгол одоо ганц л гарч байна. Ер нь зогсох гарч байна. Энэ тал дээр хөвж байгаа та ер нь ямар бодол санал байна? Ямар гарч байна? Энийг нэг хэлээд өгөхгүй юу? За. За ярил. Тэгэр ер нь хэний гарах вэ гэдэг чи одоо сонгогчдын эрхэн 100% байгаа асуудал шүү дээ. Тийм учраас би бол удаа дараа яриад байна. Энэ 2016 оны сонгуул 6 сарын 29-ний өдөр ард түмэнд сонгогчид мөн их ухаантай хандаж, тэр мөнгө өгсөн, бетон зав тараасан, нүүрс тараасан, эд гөхшил тараасан хүний битгий өгөөч. Ялангуяа дарга болохыг бүр хүсчихвэ. Одоо албан тушаалын дон шүгүүлсэн гэж хэлдэг тийм хүмүүсийн төлөө битгий санал өгөөч. Жудагт Монгол холбоо бол энэ нэр дэвшсэн дэвших 6700 хүнээс энэ 76 хүнийг сонгоод өгөөч гэж бид ард түмэндээ мессеж хүргэн. Өөрөөр хэлэх юм бол энтрийг сонгоод өгөөч гэж бид бол саналаа ард түмэндээ хүргүүлнэ гэж бодож байгаа. Бидний тэрийг бас яагаад ард түмэнд бол их зовлон байгаа. Одоо чинь мэдээлэлээр одоо аль нь зөв, аль нь буруу юм гэдгийг ял харахгүй болсон. Тэгвэл бүмгт хүн бүгд их сайхан ярина. Их шодраг ярина. Ялангуяа их шудраг яриад байгаа хүн чинь бол ихээх нь наатай одоо байгаа юм аа. Энэ жүжиглтийг одоо зогсоогооч хий. Бидний санал ондыг сонсоолооч гэж. Тэгээд ерөнхийлөгчийн засгэл ярьж байгаа. Бивэл улсын их хурл шинээр одоо зөв бүрэлдэхүүн бий болооч ээ 76 хүн. Тэгээд үндсэн хуулийн төсөл боловсруулад тэр төслийг ард түмнэрээ хэлцүүлээд тэрийнхөө тогтолцоог сонгоё. Ерөнхийлөгчийн хувь байх уу? Хоёр хуралтай байх уу 92 оног шиг
Бивэл ардын хөрлөн дарга одоо улсын хөрл гэж байхад ардын хөрлөн дарга байсан. Дээд дот хөрл ямар сайн талтай дутагдaltaй гэдгийг сайн мэднэ. А ер нь бол одоогийн шиг дан улсын хөрлүүд бидэнд бас таарахгүй байна. Намайг ардын хөрлөн дарга өгч улсын багвар бас имидэг байсан шүү. Ардын эдрийн хэрэг тэгээ улсын багвар засгийн газрын ажлын талаар ерөөсө хугацаанаас өмнө хэлчих ягтруул гэдэг яриаг их гарч ирсэн. Тэгэхээр цаанаа бол бас бодд юм байлаа. Тэгвэл энэ хэлбэр өмнө нь эсвэл өстө Монголын онцлогтой өөр хэлбэр байж болох уу? Ийм юуг бол бодох штэ. Би бол бодсон тийм бас юу байгаа төрийн байгуулалтын талаар. Би нэг сонгуулийн үр дүнг харж байгаа дараа нь ард түмэндээ санал болгоо хэлье гэсэн юм бодолтой байна. Одоо бол бас өдрөө дэлгчих мээргүй байна. Ягаад гэвэл миний санаан дээр зарим одоо тэр алан тушаалын дантангуу тоглоод эхэлж маргаддаг. Би тоглоулмаар байна. Өнөөгийн их хурлын дараа зандаа хөөгийн голд бол ер нь хатуу самар гэж хэллэгдэг. Би жижиг гинж бэлчээр томтой гэдэг. Тэгээд микрофоны шууд харчдаг болсон. Одоо сэдвтэ харт тухайн өдөр ярьж байгаа тэр асуудалтай холбоогүй асуудал ярингууд микрофоны зандаа хөөгийн голд унтраалаа. Энэ бол дарангүй л гэж гарч ирэх нэ гэж ярьж байна. Таймлаар өгч үзүү юм. Хурл өдөртөх бол би бас мэдэн их төвөгтэй байдаг. Би ч одоо 430-аад ардын хурлын депутатыг удирж байсан. Дараа нь улсын хурлын дэд дарга байхдаа багвандыг байхуд би бас улсын хурлыг удирж байсан 76 хүнийг. Тэр төвөгтэй. Тэгвэл микрофоныг хаахт бас хүчир үе. Жишээлбэл би нэг зүйлдээ жишээндээ шүүмжилтэй ярих гэж байна л да. Ерөнхийдөө сайхан бүлгийг өгчрүүлэх тухай дубан гэрээ одоо буруу байна гэдэг өгчрүүлэх тухай ирсэн шүү дээ. Тэгсэн. Гэтэл чинь Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах тухай ярьж шít. Тэгэхээр ерөнхий сайд бол хамааралгүй асуудал гэж байхгүй. Тэн дээр бол улсын хурлын гишүүн зөвхөн дубай гэдэг асуудлаар биш. Бүх талаас нь ярьж өгч ерөнхий сайдыг огцруулах уу гэдэг шийдэх ёстой байтал чинь оо та нар ерөөсөө дубайгаа л өөр юм ярилах уу гэдээ тас аччихжээ. Би бол тэр бол бас буруу. Тий, ер нь бас ямыг чиглүүлэх өдрөдөх юмд бол хэмжээ хязгаар гэж байна шүү дээ. Заримдаа бол бас улсын хурлын гишүүдийн дэндүү хандаад халдаад байгаа юм чи. А би бас бүр ярианыхаа төсөс ер нь тэгтээ бас хатуу гараар барих хэрэгтэй зарим юм дээр. Энийг бас үгүйсгэж болохгүй. Энийг зөв хэзээ яаж барих вэ гэдгийг зөвл тааруулах хэрэгтэй юм л да. Нөгөө Бирмийн төрсөн үзэлтэн аван сан нэг эмхтэй ирсэн дээ манай сан зүчи гэдэг. Аа тэгэл дүр хэсгсэн арчил бол одоо фашизмас долоондор гэдэг үг тэрний дараа гарсан. Сингапурыг одоо мундаг хөгжөлтэй орны бүгд мэдчихэв. Сингапурт байх үед л тэр арчил байхгүй шүү. Дарангуйлт орно шүү. Диктатурт орно. Тэр Ликон юу гэж хэлж ирсэн бэ гэхээр дөрө ерөнхий сайд болонготой. Ерөөсөл баг хамгийн сайн таньдаг 3 хүнээс эхлэл эд хөрөнгөний шалгалт хийсэн. Төрийн дээр эхлэв. Бараг шатар туслахаас эхлээд ихсэн. Та түрүү хэлжсэн. Одоо энэ үед бол тэгэл доороос нь шалгаад байдаг. Уран загсны юм ах нөгөө толгоноос эхэлж өмхөрнө гэдэг. Үнэхээр элбэг дорч энэ 26 жилд хамгийн өндөр алтан тушаар ижилсэн тэр хүмүүсийг ягаж шалгахгүй байгаад байгаа юм бэ. Нэг багштай юм уу эсвэл жоохон тэрслээд байгаа намынхаа нөхдтийг л барьж аваад авилгалтаар тэмцэх гэдэг юм уу янз бүрийн юмнуудаар яриад ингээд сони хөвлөр гараад байна. Хэдийгээр хууль ёсоор авилгалтаар тэмцэх газар шууд элбэг дорчийн мэдлэл биш ч хэлээ гэсэн. Хүмүүс бүгд л тэгж ярьдаг бол. Яагаад ийм байдал төрч вэ? Яагаад яг үнэхээр энэ 26 жил харсаар байтэр нүдэн дээр баяжчихсан. Ямар ч компани ажиллаж үзээгүй мөртлөө тэр үнтэн болцсон маш олон хүмүүс байгаа. Танаа намт ч байна, ардсан намт ч байна, нам бус усууч байгаа. Нэг гахаа зөөж үзээгүй мөртлөө хагарын баян болцсон тийм усууд байна. Юу хэлэгч баян нөө баян бүтэл баян болсон. Одоо бидний хэлдэг нөө мөнгөөр тэрвүүн тэрвүүний хөрөнгөтэй болсон шүү дээ. Яагаад энийг шалгахгүй? Ер нь одоо хөрөнгө мөнгөнд орооцолдоод хууль усаар баяжсан хүн чинь өөрийгөө хамгаалах тадын хуулийг хийдэг юм биш үү? Ер нь тэр чиглэлээр нэлээд толгой төрхөнд илүү ажиллахдаг юм байна гэж би бол бодоод байгаа шүү дээ. Жишээлбэл би ганцхан жишээ л олон юм ярьж болно. Улсын хурл дээр халдшгүй байдлын дэд тороо гэж байгуулсан байгаа. За тийм. Энэ бол би бол хууль ус.
Ягаад өнцөө хөдөнд бол хүн бүр халуун тушаад алдарцаад харбалцахгүй хуулийн өмнө тэгшлэх хэрэгтэй шүү дээ. Үнэ. Би намайг улсын хурлын дээдэр байхад Жасра Энхоер Бетуурыг 97 оны ерөнхийлөгчөө сонгуулийн өмнө тагнуулын газар тагсан байсан. За. Намайг 12 өдөр Жасрааг 3 өдөр чагнах гад чаддаагүй Энхоерыг Энхоерыг 3 өдөр чагнах гад болоогүй тэгээд Жасрааг халуун болохгүй нэгэл хаацсан байсан. Тэгээд тэр хэрэгээр хүмүүс шийтгэсэн шүү дээ. Аа. Би бол тэрэнд ерөөсө дуртай шалгуул намайг шалгадаг юм байна. Би энэ Монгол одоо нийгмийн дарга байсан чи туваагаас бахан юм хүм оруулсан байна гомж өгсөн юм арчил сони ман дээр ор. Тэгээд би шалгуулсан. За. Тэгээд ер нь өөрөө юм идэж уугаагүй бол тэр ч одоо шалгуулахаас айх хэрэггүй шүү дээ. Ойлгомжтой. Харин ч одоо шалгуулаад нэрээ цэвэрлээд авах ёстой шүү дээ. А гэтэл одоо чи хөрөнгө мөнгө толгочихсон ус чинь шалгуулахаас айгаад байна шүү дээ. Шалгуул нөгөө юмд гарна. Тгээ шийтгэн. Тэм учраас бол энэ одоогийн одоо хүртэл өнөөдөр хүртэл гарсан хуйлуудыг юуны юм зэгцлэх ёстой. Энэ өөрийгөө хамгаарсан улсын их хурл, энэ гишүүн, засгийн газрын гишүүн, за тэгээ бүр одоо үндсүүдийн зэцгийн гишүүнтэй хамгаалцсан заалтууд болсон. Зэгцлэх гэдэг нь тэр хуйлуудыг одоо хүчингү болгоно. Тэр хуйлуудыг хүчингү болох хэрэгтэй. Хэн болох юм? Гишүүд болох. Тэр улсын их хурлын гишүүд болгоно. Өөрийгөө хамгаалсан хуйлыг яаж? Тэгэхээр одоо энэ улсын их хурлын гишүүд бол чадахгүй хугацааж байхгүй. За. Дараагийн шинэ их хурл бол энэ шиглэх ёстой. Ер нь бол шалах ёстой. Энэ ицүү усан гэдгээр халуудах хүмүүсүүдийн. Тэгтээ би боддгийн. За яг нь ер нь ингээд шалахаар бол нэг хэсэг дэйлэн өмөр нь л доо. Нэг хэсэг үгүй шин бараг саарл ордонд хүмүүлдэх юм шиг. Би мэдэхгүй байх. Яг нь тэрний бичээж бичээж нөхдүүд бол гайгүй байх та. Ер нь нэг хэсэг нь гэж би хэлий. Шалгуулн дэйлэн өмөр хэмжээнд төрн. Тэгээ би тэр үгдийн шоронд хэрэггүй юм аа. Тэмэд. Тэ энийг тэр үл уучилж болно шүү дээ. Харин юу гэхээр буруу зүрх ицэн хөрөнгөийнхөө ихэнхийг төрдөө сайн дураараа өх хугацаанд амжих хэрэгтэй. Тэр хугацаанд юм өөртөө өгөө за би ингээд өдий юм авсан шүү, өдий юм ашигласан шүү, энийг өгье. Тийм юм ийг л хийж. Монгол хүн чинь уужуу тайван гэдэг шүү дээ, уужуу бай. За сүүлчийн зочныг авчий да. За таныг сонсож байна, танд 1 минутын хугацаа байна. Байна уу? Аа таныг сонсож байна. Аа та дарын минь дүргий. Дарын минь дүргий яа. Монголын хувьд олон юм санаа нийлж байна. Ер нь. Үнэхээр одоо ястал хуурайг нь уурч цаг болсон. Бараг баг. Одоо тэгээ сая омсоо маш өнөөх хэлээ шүү дээ. Уурсаа нөгөө нэг тийм хууль бас орлого олцсон уу чинь. Яг тэрийг хамгаалсан тийм хууль баримтлуулаад тийм хууль таслал суугаад байгаа байхгүй юу. Энэ бол парламентийн тогтолцооны газар гэж харахгүй байгаа юм. Энэ парламентийн тогтолцоонд орж ирсэн энэ хууль ашиг сонирхолтой нөхцөд энэ парламентийн засагчдын үүд үнэхээр одоо уландаа гэж боотлоо шүү дээ. Одоо тэгээ сүултээ Монголын ард нь ард шигт ихтэй мод ичлэг байхгүй болж байна. Ард шигт эргэлзэж эхэлж байна. Тэгээ маш их хартаа үр дагаврыг авчирч байгаа. Тэгээ яг ингэж хадаад байгаа юм байна. Энэ ер нь дахиад 76 хүн энэ олигтой хүн гарахгүй байх уу? Одоо та хараад байгаа ажиглаад нэг дуу чим бүжиг чим бүүнэр лам нар одоо тэгээ юу хийх юм тийм ээ? За 1 минут болчлоо. Нэвтрүүлэг дуусахад 5 минут 30 секундын хугацаа байна. Нэг дараагийн том асуулт таньд тань тавья. За сүүлийн үед бол энэ барууны орнуудад одоо бидний нөгөө шүтэнэд байгаа Америкд гэдэг юм уу, Герман ч юм уу эн зах зээлийн нийгэм юм болохгүй юм байна гэдэг ийм зүйл яригадад хэлсэн. Интернетээр, YouTube-ээр дүүрэн сайт гайст гэдэг одоо энэ нийгмийн хөгжлийн тухай, хүний хөгжлийн тухай нэвтрүүлэг кинонууд гараад хэлсэн. Өөрөөр хэлбэл нэг хэсэг нь чаддаг нь одоо хавртлаа бий чадахгүй нэг хохино гэдэг юм л манад явагдлаа шүү дээ 26 жилд. Үүний үр дүнд улс гүрэн дотор улс дотор юу болж байгаа нэг хэсэг нь цөөхөн хэсэг нь хавртлаа байждаг. Маш нуу хүн амынхын 70-80% нь ядардаг. Улс гүрнүүдийн хооронд юу болох вэ гэвэл нэг хэсэг улс гүрнүүд хавртлаа байж гэнэ. Америк, баруун Европын орнууд гэдэг юм уу тийм ээ. Хүчрхэг орнууд одоо байж гэнэ. Аз Африкийн жижиг буруу орнууд бол ятуу болж гэнэ. Манайх шиг орон. Тэгэхээр ийм байдлаар байх юм бол энэ хүн төрөлхт нэг өдөр мухарлалт ор тесрэлт илбэрлэлт болно аа. Тийм ээ. Одоо тэр далайн ламын хэлсэнчлэг хүний шунал бол хязгааргүй. Харин дэлхийн нөөц хязгаартай. Тэр хагартлаа нээж чадахгүй нь шүү дээ бидний чинь. Нэг шиг хүрээд нөгөө газар доорх алтан эрдэнэсэн дуусан дараа нь юу болох юм бэ? Тийм болохоор магадгүй ирээдүйд хүн төрөлхтөн одоо сайн сайхан дайнд дайчингүй амьдрья. Хин нэгэндээ муу муухай зүйл санахгүй сайхан амьдрья гэвэл эргээл бид нар нөгөө таягдсан хайсан социал нийгэм буюу социализм руу орох болох гэдэг шүү дээ.
тэр таны бидний амьдарч ирсэн тэр нийгэмд хүнийг энэ баян навшигн гэж хинч хараадгүй байсан шүү дээ. Энэ одоо тийм мөнгөтэй баян хүн байна гэж бараг байдгүй байсан. Тэр үед хүний сэтгэл санаа сайхан байсан үндэ. Нэг нэгэндээ атаа жөтөө бодох тийм бараг байсангүй. Гуйлагчин, ядуучд юу ч байсангүй шүү дээ. Бие үнэлэгчд, тараншааныхан хогчд гэдэг юм. Тэр айжмаар энэ дэлхийн ертөнцийн ийм нийгэм рүү орж ижил тайван сайхан амьдрах юм а. Тэгхгүйл дайнд ачин болоо сүннө гэж ярьдаг болсон. Та энэ талаар таны бодол. Тэгээ одоо барууны том том эдийн засгийн эрдэмтэд энэ чинь бол ардчил гэдэг чинь жижиг өрөө орны цөлмөхнийг хэрэгшлээ. Энээс одоо болий гэж үүтэй. Би бол бас тэр зарим зөвлөлттэй бол сонлыг байдаг. Ер нь гэхдээ нэг тал руу тойшрах хэрэггүй юм л да. Энэ ардчил хэрэггүй гэдэг юм эсвэл эрэгтэй гэдэг юм уу тойшрах хэрэггүй. Ер нь энэ манай монголчуудын төрөө авч явсан энэ аргачил их зөв арга байсан юм шүү. Тэр арга нь юу гэхээр байгаль дэлхийтэйгээ зохицож амьдардаг. Одоо ингээд ерөөсөн 30,000 лиценз зохицгээд байна тийм ээ. Сүүлийн хэдхэн сарын дотор 6-700 лиценз нэмэгдчихлээ шүү. Бид нарт энэ 3 сая хүнийг дэжээхэд энэ 30,000 уурхай ямар хэрэгтэй. Тийм бид. Энэ одоо 56 сая мал байна. Социализм үе чинь бид нар 50 жирадны төрлийн бүтээгдэхүүнийг экспортлжүүлээс цэс, гуйл, хөнгөн цагаан, яс, одоо шувуу, муу, хөөр, дэлсүүл гэдэг. Энэ одоо сүүлийн хэдэн жил бүр байхгүй болсон шүү дээ. Тэгэхээр ямар их нөөц байна уу? Хоёрдугаарт бид нар чинь зохион байгуулалтын хариуцлагын дутагдлаасаа болоод ерөөсөө өргөнгөтэй бэлтээ болж чадахгүй шүү дээ. Одоо жишээлбэл сэлэв голыг сайхан болгоно гэж хичнээн тэр өмтөргөө өргөдөв. Энэ туул голыг устай болгоно гэж батсан бүрийн тэнд 7-8 ходдох гаргаад мөсөө бол 2 тэрбум гарыг төрөл зараа. Ийм юм тоолох юм бол зүгээр хэдэн өдөрч одоо тоолохоор замбраагүй. Энэ Улаанбаатар хотын төлөвлөгтэй ч гэсэн одоо хөвчлөх, газар хөвчлөхтэй ч гэсэн том алдаа гаргасан байхгүй. Хөвчлж болохгүй газар үлдэх хэрэгтэй байсан байхгүй. Тэгэхээр тэгээгүйгээс одоо нөгөө газрыг чөлөөлнө гэх хідэн тэрүүмийг зарж шít. Одоо энэ Ашимын уулзалт ч гэсэн 4-500 тэрүүм төл зарж байна. Туулгалаа хаацсан байсан өчигдөр нээлээ. Тий. Одоо энэ Ашимын уулзалтыг ч гэсэн бид нар одоо эдийн засгийн ядуу зүйдөө нараа багшийн хурлуудын авч гэдэг аа гарах хэмжээ тэнхээтэй болохоор бид нар авъя гэж бас боднод нэрлэх нүгүй. Өн жилийн нэрэл одоо жих хэрэгтэй шүү дээ. Тэрнээс үүшнийх Монгол одоо дэлхийдээ танигдгий барийг дудлаа одоо хөрөнгөнгөд эчээч энэ Ашимын нэрэн дээр би бас хөрөнгөч эргээд нөгөө хэдийн өмч болж байгаа байхгүй юу? Ойлгомжтой. Бивэл тэгж болж байна. Тийм учраас би энэ Монголын төрийг ухаалгаар авч явах. Ер нь Монголын төр төсөө авч явсан энэ туршлагын дэлхийдээр цааштай хэрэг болох байх. Тэгэл хаал байх шүү дээ. Тийм, тийм болоод. Би тэгтээ хаатай болоё гэж байна. Би тэр хэлсэн шүү дээ. Би төрийн тогтолцооны талаар бодсон юм байгаа. Тогтвортой төрийн тухай. Би тэрнийг бол дараа ард түмэнд хэлнэ. За нэвтрүүлэг дуусахад өшөө 45 секунд хүртэл бас нэг асуулт товчих. Тэгэхээр энэ болгонд хин нэг юм буруутай юу? Эсвэл буруут нь бид нар бүгдээрээ юм уу? Эсвэл ард түмэн итгэл тэр хүмүүст итгэлээ өгчөөд байхад итгэл алдсан тэр хэдэн улс дээр сууж байгаа хэдэн улс буруутай юм уу? Эсвэл тийм мүл үтгэн нөхдүүдийг хотлч гэдгийг мэдхгүй холхтуулсан ард түмэн өөрөө бас буруутай юм. За энэ дээр олон зүйл ээж бол бид ихтэй ганцхан зүйлийг хэлье. Одоо манай энэ төрөлхийн өдрөд байгаа хүмүүс нэг юм үг хэлдэг болч. Хөө ажил хийсэн ч алдахгүй яа гэдэг. Би үл бод юм. Өндөр албан тушаал одоо албан тушаал өндөр болох тутам бол алдаж болохгүй. Алд бол огцорч. Хэрвээ алдаа гэж өөрөө мэдүүл огцорх хэрэгтэй. Алдажэ гэдгийг ард түмэн ясуу тэрийг огцруулдаг байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол тэр цэвэршихгүй. Тийм учраас энэ одоо 76 гишүүд хуучин одоо бас байсан ард түмний эрхшгийн төлөө ажиллаж байгаа нөхдүүдийг битгий энэ жил их хурлаар энэ гишүүнээр сонгооч. Төрийн цэвэршүүлээ. Тэгээд яриулаад байгаа юм уу? Цаашдын юм нь одоо ард түмэн хийж чадсан шүү дээ. За. Баярлалаа тань. За. Баярлалаа. 100 нас 6 дэх тань тулаарэ гэж. 100 нас тэрэг байноугүй ба. Цаахан цаг ирнэ найдаж дээ. Үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэг ингээд дуусч байна. Энэ нэвтрүүлэг өнөө орой 10 цагаас давтан маргааш үдээс өмнө давтагнаа. Маргааш орой дараагийн зочинтойгоо 18 цаг 30 минутаас уулзсан Бямсрангуйн том хөө хөдрийн дараагийн зочин байгаа. Баярлалаа.